Энд явж байна. Snorkeling хийх үү гэх хийе гэж одоо нэг ийм утас зүүчтэй. Ямар гоё өнгөлөг юм бэ? Амар гоё харагдаж байна. Хай, сайн байцгаана уу манайхаа. За, шинэ он шинэ жилийн мэнд. Манай аяллаа хамгийн эхний өдөр. За, бид нар хаана ирсэн бэ гэхлээр Таиланд улсын Пхукетийн ямар хэлээ? Патон бич. Патон бич дээр ирсэн байна. Патон бич. Патон бичийн Novotel хотел Novotel хотелд байрлаж байна. Гэтэ ерөнхийдөө бол юу яах төлөвлөгөөтэй байна. Таиландын ингээд эргүүд байгаа штэ маш олон. Тэр эргүүд дээр бүгдэн дээр нь очиж үзэх тийм төлөвлөгөөтэй. Хамгийн ихний зогсоол бол энэ Патон бич дээр ирсэн байна. За одоо өнөөдөр бид хэд далайн орноо. Ийм байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа Таиландаар аялцгаая. За энэ амжиргааны ачаан дээр юу хийж байна? За энэ бол нөгөө нэг Вьетнамд байдаг шиг түг түг гэдэг шиг юм түг түг гэдэг юм. Йоо хажуугаар ийм амжиргааг ингээд цоолсон юм байна те. Нүхлээ цонх моохтой олгоод судал модал хийгээд ингээд задгаа такси л юм байна л та. Гэтэ амар аюултай юм шиг санагдаад тах юм. Хажуу авирга нь ингээд хаалгач байхгүй заяа. Олногоо онгоочваа. Покито онгоочв. За. За. Патон бич дээрээ ирсэн. Гоё манай буудалтай ойрхон юм байна. Тийм болохоор 5 10 минут. За 5 минут чүрхгүй юм байна. Нэг 2 3 минут яваад хүрээд ирд юм байна. Хүүхдүүд hello гэрээ. Миний хүн нэгдүгээр хайранд орлоо. А суу тэгээд За уярл явлаа. Уярл явж байна, уярл явж байна. Уярл ирж шүү. Амин хараад гараа. Хөө яваад ирлээ, яваад ирлээ. Ирлээ, ирлээ, ирчлээ. Эй! За үжим явлаа. Үжим араараа яваад байгаа юм уу? Аа, за за. Араараа яваад ууж. Үжим араараа явж байна. Явж байна, явж байна, явж байна, явж байна, явж байна. Ирлээ, үжим ирлээ. Аа, мандэ. Бид хоёр шивсэн. Одоо майдан. За энэ Таиландын Пхукетэд байх Wat Chalong гэдэг сүм дээр ирсэн байна. За ингээд нэг юм буудах юм аа үе үе. Манай хэд тийм сүүдэр сууж байна. Амар халуун байгаа болохоор би жохон бичлэг хийчихгээд хажууд нь ирсэн байна. 19-р зуунд 1830-аас 1840 онд баригдсан л гэж үздэг гинэ. 180-аас 190 жилийн настай юм буддын шашны юм сүм байна. Тэнд хүмүүс гутлаа тайлаад орж байна. За энд нэг хүмүүс юм сүм байна. За энэ сүм рүү бас их орж байна. Ин гэдэг вэ? Оял. Чамайг Уужим. чи хэдэн настай юм? Дэр. Чи ямар цэцэрлэгч явдیں۔ Амила. Чам сайн найз байгаа юу? Бага. За. За намхан зөксөд харъя. За намхан. Би бас. За энэ хүүхдэд Барби авч өгөх хүүхэдийн царай яа бурхан шүү. Муу юм уу биш юм уу хараадах юм. Биш гэдэг нь ойлгомжтой байна Намхан харахад. гэсэн шүү дээ би. Намхан. За харъя да. Ой өөрийнхоогоо ичээд хүүш. Газрын бүр хамаад хавчлаа. За харъя. За чи тэгвэл энэ дээр сайн уу, сайн уу гэд нэг үг хэлчих байлаа. Би тэг таксигаа хүлээж байна. Такси ирэхгүй байна. За, на. Ой, чи энэ дээр нэг дуу дуулаад. Үгүй үгүй. Ийшээ гүйж болохгүй шүү дээ. Grab гэдэг application аар такси дуудаж байгаа. Тэгээд овоо хөрхөн хурдан ирээдсэн чи энэ чи одоо яач вэ? Алга болчих юм. Манай такси. Таксиндээ суугаад буудалтаа Надад очие жолооч доо. жоохон уцаал ухдаг юм байна да тэгвэл. Ядарч сайхан орж сэрүүхэн өрөөндөө гівтлээ би охин руугаа явлаа. Энэ хардаа манай хоёр төгсөж зарим нэг хөөргөө. За маа миний охин. Ямар mall д ирсэн байгаа лээ? Жусея mall илүү. Үгүй Жансейлон. Аа ямар юу гинэ? Жансейлон. Гэт энэ болохоор энэ дотор юу байгаа лээ? Мэдгүй мэдгүй брэндийн дэлгүүрүүд. Одоо дэлгүүр хисээд эндээс гоё юм авна. Өө би сая явж байгаад яасан гэж. Ийм зузаан ултай гуталтай явхаар ийм л юм болдог. Яасан? Хардаа. Энэ зузаан ултай болохоор хажуу тийшээ хийгц гიშгээд тэгсэн чинь нөгөө зам нь амар муухай тэгээ энэ хараа. Ийм болгоцсон. Энэ дэр нэг шахны лент авч наа да. Хоёлаа ээжийнхаа энийг хараа ийм болцсон. Тийм. Тэгээ амар өвдсөн. Чи ууж наа тамаа хараач тий. Муулт гიშгцэн арай. Нэг сандал олж авахгүй бол намхан уултай сандал олж авахгүй бол ийм л юм болоод л яваад байна. Нэг юм л худалдаж авах хэрэгтэй байна яаралтай. За миний охин юм ярих шиг шүү. Би юм авсан. За танилцуулаарай миний охин юу авснаа. Би ийм юм авсан. Тэгээд би энэвэ тавсан. Аха. Тавсан би. Идэх юм. Аха. Энэ Юу яа? жираф. Аа за тэгээ хүмүүс танилцуулаарай тэгээд. Би эдрээр тоглоно. Чи За миний охин эдрээр тоглох гэж байгаа. Нэр өгсөн үү энэ тоглоомонд? Пинки. Пинки? Үгүй Лила. А? Лила. Лира Лира юм уу? Аа ямар лаг нэр өгдөө. Лира гэдэг нэр өгсөн юм ээ. Тэ миний ангинд ямар Лила. Лила юм уу? Аа Лила юм байна. Тэ? За за. Лила гэдэг ийм анааштай болсон юм байна. Манай охин. Лила тэ? Тий. За. Намина. Зарим хэдэд гоё байна. Гоё нууж ма. Жан. Үнэхээр хүн яад гэж. Яаж байгаа? Яг солигдсон биз. Ийм болсон. Жан. Оо тийм үү. Жан. За өнөөдөр усан парк дээр өнжлөө. Бид дөрөв Хотел гэлдэг. Толгой маань таг ташчлаа. Хотел гэлдэг явах уу? Хотел. хотел. Уужим хотел гэрлүү явах уу, Монголын гэрлүү явах уу? Монголын гэр. Аа. Хотел гэрэнд ойлгомжтой. Би бол Германд байдаг гэрлүүгээ явмаар байна. Яа хятадд байдаг гэрлүүгээ явмаар байна. Happy birthday to you. Happy birthday to you. Оо, биш үү шүү дээ. Оо, төсөн өдөр юм шүү дээ. Таиландын Пхукетэд хонсон 5 хоног дээр сэтгэл ямар байна? Дажгүй, дажгүй л шүү дээ. Вьетнамын усан бусад усан паркуудтай харьцуулахад Бусад гэж би Хайнан тэгээд Вьетнамын усан паркт орж үзсэн шүү дээ. Тэрнээс бол Вьетнамын усан парк хамгийн гоё байсан. Win Wonder гэдэг тэр гоё байсан. Тэгээд Таиландын болохоор Жог үнэтэй л юм байна л гэж бодлоо доо. Тэгээд нөгөө өндөр extreme юмар болохгүй мөртлөө Дээлийнх нь ticket ав. тийм. Аа, дээлийнх нь нөгөө томчуудад зориулсан юм байд юм байна. Тэгээ манай хоёр чинь ингээ яг одоо энэ бид хэдийн байж байгаа энэ хэсэг л байгаа аахгүй юу? Юм жижиг гулсууртай ингээл энэ хэсэгтэй л бид дөрөв тоглож байгаа юм. Тэгэнгүүт л тэр ерөөсөө хамаагүй юу яах юм бэ? Тасалбараа ticket ээ ингээд бүтэн бүрэн гүйц төлбөрөөр нь аваад тэгээ Вьетнамынх чинь хамгийн гоё нь ингээд заахгүй бид нар ингээ ороод тоглоод заяо. Тэгэнгүүт л хоёр удаа бид нар өдрийн хоол идсэн тий өдрийн хоол оройн хоол идсэн. Combo ticket гэ ингээ хоол моолтойгоо мөртлөө энднийхээс хямд байсан. Хэрвээ за хэрвээ ч явах те Таиланд явах гэж байгаа юм бол ямар ч байсан наашаа ирээрэй гэж. Ирээрээ тэгээд гоё сайхан тоглоорой. Зарим гэдэрээ. Хайчих чинь хадагтай нараа. Тэгээд одоо буудлаас хэлж аа holiday тий. Аа үгүй шүү дээ. А тий holiday. Ямар бич? Holiday Inn гэж очиж буудалд орох гэж байна. Тэгээд Буудлаас иж байлаа. залхаад ирсэн. Угаасаа 5 5 хоногоор буудлаа солихгүй бол хүүхдүүд ер нь уйддаг. За тэгээд өнөөдөр бол нэлээд гоё тайван далайн эрэгтэй beach руу явна. Тэгээд тэнд очиод сайхан ер нь бол тий далайн эрэг дээр ер нь өнжин Патон beach ийг бодвол яг одоо очих нөгөө далай сүрийн beach нь болохоор арай намгүм. Би тэгэхэд болохоор энд яагаад бууснаа бол хэлсэн шүү дээ тий. Тэргүү. Яагаад Монголиад гэсэн өмсгөлөө өмссөн юм? Хүмүүс намайг China гэж бодоод 你好 гэдээсэн. Тэгэхээр нь Монголиа гэсэн Монголын талбайд өмсгөлөө өмссөн юм уу те? Аа. Окей. Яаж? Гоё машин те уулан да амар зайлж явж гинөө. Цүнхч үлдсэн шүү за. За би тэгэд буудлаа сольсон. Сүрийн beach дээр ирсэн. Тэгээд юу яалаа? Хамгийн түрүүнд хүн багтай юм байна. Им нарийнхан ингээл амар худалдаа байсан. Тэдэр нь бас байхгүй болчлоо. Тэгээд айгу тухтай л юм шиг санагдлаа шүү дээ. Одоо ямар ч байсан далайн орно, далайн эрэг орно. Тэгээ өнөөдөр тийч гоё өдрийг өнгөрүүлнэ. Тэгээ ям сүрийн beach ер нь гэр бүлтэй хүмүүс зүгээр юм шиг байна. Нам гүн болохоор тийг санагдлаа надад. Хай, сайн уу? Талбараа. За, би тэгэхэд эндээс явах гэж байна. Holiday Inn гэж ч бодол 5 хонлоо. Surin Beach дээр 5 хонсон гэсэн үг. Одоо би тэгэхэд эндээсээ гараад Kamala Beach гэсэн те. Kamala Beach руу явах гэж байна. Surin Beach дээр бол их юу далайн эрэг нь таалагдлаа. Бас яг нөгөө хүн бүжгэнсэн олон юунасаа хол болохоор их тухтай таатай байна. Уужим тэндээс гулгаад ирж байна. Surin Beach бол хүүхдүүдтэй хүмүүст их тухтай хөлийн газраас хол юм байна. А одоо дараагийн очих байгаа beach болохоор бас хөлийн газраас хол, ер нь бас хүүхдүүдтэй хүмүүст тун зүгээр гэсэн байлээ. Тэгээ энд 5 хоноход айгу таатай тухтай байлаа, гоё байлаа. Хоолнууд нь бас гоё байлаа. Дандаа сайхан. Аятайхан хоолнууд идэж явлаа. Одоо дараагийн буудалдаа очиод ямар буудал байгааг хамтдаа харцгаая. За. Дараагийн буудал маань Kamala Beach-ийн Radisson Resort. Энд Suite Phuket. Ямар шөөрөө байна? Гоё. Таалагдсан уу? За, энд нэг ажлын ширээ байгаа юм байна. Би энэ дээр юм хийх юм байна. Манай гэрт тавтай байна. Аа яа. За, яваарай наашаа. За, home tour хийдэ. За. Маа Микао. Инглис. За. За. Тэгээд манай өрөө ингээд наашаа яваад 0 байна. 0 маань бол энэ. Ингээд 0 таа. За, ийшээ манай хөргөгч байна. За, ингээ ийшээ дахиад нэг өрөөтэй. Нэг том унтлагын өрөөтэй. Ингээд цонхтой. Энэ цонхоор тийм их харах юм байхгүй. Барилгын үйл ажиллагаа явагдаж байна. За, тэгээд энэ ийм өрөөтэй, энэ ийм шкафтай юм байна. Safe тэй. Шкафтай. Safe тэй. Тэгээ safe тэй. Оруулах. Тэгээ ингээд ингээл болоо манай өрөө. Нилээ манай буусан буудлуудаас хамгийн том нь байна одоогор болвол. За. Энд одоо 5 хоног тий? Энд 5 хоног. 5 билүү хэдлээ? 5 шүү дээ. Аа, 5 хоног юм байна. За, нэг иймэрхүү байна да. Байна да. Байна да. Аа. ไม่พ่อทำให้ไปไปดูพ่อเลย นี่นี่ของหนูนี่นี่ช้างหนูนี่นี่นี่ของยูนช้าง За, бид нар Жансиалон mall орох гэж Жансиалон mall орох гэж байна. Би эндээс хардаа юу авах гээд явж байгаа хгүй юу юу гэж нэг юм болсон юм аа. Би энэний кремийг хэрэглэдэг байхгүй. Тэг чи миний крем дуусч тий. Тэгээд би дээр ороход энийг харсан байхгүй байсан байхгүй. Би харин Lego авах гэж явж гин. Аха, өөр юу ч авах гэж яваагүй юм л та юу юу. Lego авчвал л миний collection дуусчлаа. Авах юм Сонирхолтой Lego байгаа юм чамд. байгаа л ах та, байхгүй бол би бол Lego дуурлах. VR үздэг юм дээр суучлаа. Нэг хоёрч. Усан сэлээд ах шиг юм. Усан нь сэлж байх шиг юм да. Маа зээ юу хараа. Дараа нь суух хүн та мөн үү? Нэг цуцыг үгээ одоо. Суух уу? Хоёул тэр морин дээр суучих уу? Энэ хоёр хүүхэд 300 бат буюу нэг хэдийн 3 30 мянга орчим юм уу? Сайн бариарай хүүхдүүд ээ. Ай. Ой байна. А Таиландд үнэхээр хоошгүй байвал энэ McDonald's байгаа, KFC байгаа, Burger King байгаа. Тэгээ тийшээ орж болно шүү дээ. Болно шүү. Уужмаа. Ингэс чи. Яа. Ингэх чагаа төв ингэсэн. Тэ сандарсан. Тэр царайг нь хараач тэ. Уярлаа. Уужмаа. За бид нар Карнавал Magic үзэхээр ирлээ. А өнөөдөр болохоор тий Карнавал Magic. Of River Carnival Parade will soon begin. Please proceed to the River Palace Paradium and experience the magic and majesty of Ямар гоё өнгөлөг юм бэ? ผู้มีเกียรติทุกท่านครับ Амар การแสดง гоё พาเหรด харагдаж ชุด байна. River Carnival ในรอบเวลา 18นาฬิกา30 นาที Тийм том зайрмаг байна. Энэ гоё юм байна. ของเมืองกำมลาได้ Гоё гэрлэн чимэглэлтэй. 亲爱的贵宾，水上嘉年华花车游 Энд 行 чинь 表演 Гэнсийн номонд бүртгэлтэй байдаг гэсэн гэрлэн чимэглэлээрээ. За бид нэр ороод ирсэн. Вау. Ер нь бол яг Дисней шиг юм байна. Гэхдээ гэрлэн чимэглэл бүр маш их. Вау. Ямар гоё юм бэ? Өө ямар амар юм. Тэ? За. Энэ ямар гоё юм бэ? Нэг өөр ертөнцид ороод ирсэн юм шиг санагдаж байна уужмаа. Дойна shop. Shop гинэ. Аа энэ ингээ оруулах юм байна. Вау энэ хараа. Заан дээр суудаг аа. Хараа морин дээр суудаг штэ бид нар. Тэгсэн чинь заан дээр сууд юм биш. Хараач тэрэ. Уужма явдаг юм тоглоом биш хараа. Хүнэн хүнэн чимэглэлтэй. Вау. Үгүй энэ нь тоглоом зарж юм байна. Уялаа тэр хараа амар том зам биш хараа. Тийм байна уу? Вау, энэ хараа. Энэ ямар гоё юм бэ? Окей. Нэ хаашаа онов. Баярлаа. Сайн уу? Гоё байна уу? Хай. Оо, за тэгээ хэвтэж явах юм уу? За, тэг тэг. Уужим сууж ин тэ? За. Аа. За бид гурав тоглоом дээр суух чинь. За явлаа. Oh my god. Ямар вэ? Бараарэ миний охин. Барьч. Ингээ бариач. Вау. Вау, ямар гоё юм бэ? Дээрээс харсан чинь. Тэ баярлаа. Йоо, эцгийг хараа баярлаа. Тэдрийг хараа. Яа. Оо! Амар энэ. Оо, өстө сонирхолтой юм байна тий. Уужмаа. Оо. Миний охин харагдах нь уу? Аа, үс мэс нь ямар гоё юм бэ? Өдөр муухай оргиод байна. Йоо. Йоо, дотор муухай оргиод байна. Толгой эргээд байна. Сая нэг амар хөөрхөн үйл явдал болоод ярих гал камер асаачлаа. Монголд 2011 онд гэсэн үү амьдарч исэн Австрал гэр бүл сая бид нар дээр ирээд сайн байцгаана уу, танилцъя гэдэг тий. Сорц гэл эргээл харсан чинь Австрал гэр бүл энд аялж явж байгаа. Бид хэдийг хараад монголчууд байна гэд ирээд танилцсан. Амар хөөрхөн тий. Тэгээд 2011 оноос нэг 7 жил амьдэрсэн гэсэн тий. Тэр ямар ч гэсэн багш Дөлгөөн гэсэн. Монгол нэртэй. Дөлгөөн эхнэрийн сэргэлэн гэсэн. Тэгээд хоёр хүүгийн нэг англи хүү яг нэг нь Жак. Жак, Жакийн жаргал тий? Жаргал. Нөгөөх нь сайн гэсэн. Тэгээд гурван хүүхэдтэйгээ явж байгаа гэр бүл өсвөр насны хүүхэдтэй юм байна тий. Тэгээд ирээд танилцаад амар хөөрхөн санагдаад. Тий? Монголоор амар гоё цэвэрхэн дуудлагатай ярьж байна нэгдүгээр. Хоёрдугаар тэр ширээнээс бидний одоо нэг ширээний цаана сууж исэн байхгүй. Тэгэхээр зорж ирээд танилцаад энэ бол амар хүндэтгэлтэй амар гоё санагдаж байгаа байхгүй. Монголд амьдарч исэн гэр бүл тэгээ Монгол хүмүүс дээр ирээд танилцаад ингэж байгаа надад амар гоё санагдсан. Би бол тэр гэр бүл дээр дараа нь тааралдахаар очино. Гэртээ өрий даанч борц маань жоох үлдсэн байдаг тий. Орц өгмөр ч юм уу Монгол би юу өгөх вэ гэж амар их бодож байна. Хүүхдүүд нь би ингэсэн бид хэд нэг хоолоо хүлээж авах хоорондоо жоох утас үзсэн байжгаад анзаарсан чинь хүүхдүүд нь ном уншиж ирсэн байхгүй. Тэгэл гинт анзаараад бид нар амар утас үзчихлээ гэж боддоо. Хүүхдүүд уцаа болио хэдүүлээ гэдээ уцаа болиод байж исэн чинь тэр гэр бүл маань нөгөө хүүхдүүд ном уншиж исэн гэр бүл маань амар гоё хүүхдүүд нь бас амар соёлтой юм уу те амар гоё хүндэтгэлтэй гоё санагдлаа. Утас нь үзэхгүй ном уншсан тийм гоё гэр бүл маань. Энэ бичлэгээр юу гэж уриалах чинь гэхээр ер нь яг гоё саяны гэр бүл шиг ийм гоё байгаасаа байх юмсан. Байх юмсан. Тий. Тий. Одоо жишээ нь Хүүхдүүд нь айгүй хүмүүжилтэй юм байна. Тийм. Тэнд үлдүүл үлдэн шүү дээ. Тэгэхээр аав ээж нь хажуу зогсоод ирээд Хамгийн бага нэг Цуг зогсоод, 14-тэй ч тийм. юм уу тэр хавцаа. цуг зогсоод танилцаад байж чадж байгаа хгүй тий. Одоо манайх бол гүйгүү та хоёр л яв гэж одоо хүүхдүүд үлдэх жишээ нь тий. Тэгэхээр мундаг санагдлаа. Тэгээд хүүхдүүд нь бол монгол хэлээ мартсан байна. Нэг нь баярлаа Мах. мах гэдэг хоёр үг бол мэдчихэв. Тэр жаргал гэ хүү. Жак. Тэгээ саяны гэр бүлээс төрсэн сэтгэлээ хуваалцмаар санагдлаа. Бид хэд бас энэ гэр бүлдээ авахар зөндөө зүйл бас харлаа л гэж бодоод ярилцаад суужлаа. Тэгээ тэрийг хуваалцъя гэж бодсон юм аа. Гоё яана гэж. Тэгтээ гоё байна. За өчигдөр би нөгөө шөнийн зах дээрээс худалдаж авсан зүйлсээрээ challenge хийх өрсөлдөх чинь тий. Тэр хуруудах юм уу алга цэнгэрдэх юм уу хайчлууд аавдаад хожигдсон нь тэр шийтгэлийг Би юу авсныг мэдэхгүй байгаа тий. Аа юу ямар заварсан юм бэ? Би чи хараад та айр дандаа чи холоос нэг харагдахгүй. Энэ болохоор нөгөө 8 инчний тэмтрүүл. Хөл. 8 элжний хөл буюу 8 элжний тэмтрүүл. За. За энийг хожигдсон хэдэн Заварсан юм. За. Ажил заварсан. Тэгээ ус ус. Яа! За. За 3 1 шууд даалгаврыг биелүүлнэ. Ямар өмхий юм бэ? Бариулаас нь Юм дүрсэн шүү дээ. ярихад өмхий. Юм дүрсэн шүү дээ. За. Энэ Ууч гараа за. Ууч харц. яг энэ арзаас нь тэмтрүүлээс нь нэг л ганцыг л идэхэд За. болно. За за Бүгдийг идэх болно гэж аргагүй. би идэх гээд байгаа шүү За дээ. ингээд хаз. Хөөе, 2 2 шүү дээ. Оо 2 2 юм Тийм. уу? Оо би хожсон. Хайчуулаад аа гурав алин дэлхүү ус мөс цас. За мэ. Би хожсон гэж бодод Юу байна. яриад байгаа? Тасрахгүй байгаа байхгүй юу? Мм. Амар өмхий. За авах нь бол авцсан байгаа энэ хараа. За идэж Энэ шүү. Идэхгүй яриад ах юм. Ямар юм бэ? Би нэ нүхийг нүхийг нь бол харж чадахгүй юм. Би чи нүхний айцтай. Олон нүхний айцтай. За Чи тэгэхээр бол идсэнгүү шүү дээ сая. яг хөө ядаж ингэхэд л болно. За яа. За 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 за. За юу ч гэж. За энэ одоо бас юу ээ? Аваа ээ өмнө нь ямар муухай юм бэ? За энэ бол матрын мах. Матрын маха. Матрын махаар хийсэн шорлог. За ямар Энийг муухай горигтой матар гэлгүй ийм амар үнэртэй. За би баримаргүй байна. За би энийг барьчих. За чи наадхаа бариач тээ. За. Хичээлээ даагуур айлан дэлгээ ус мус цас. 3 0. За ингээд матрын махан дээр би хийсэн. Йоо за. Аа. Оо. Оо. Зүгээр. Зүгээр амтмаар. Нэр. Вау. Оо ингүүл өөр шүү. Ингүүл өөр шүү. Юу хөө вэ? Дахиа шиг. Тийм ээ, энэ бол дахиа байсан. Оо. Тийм үү? Дахиа. Тийм Ингээ үү болоо. та. Эё, тэгэл хамгийн муухайгаа чи өөрөө идсэн юм байна штэ. Boss level. Юу вэ? Байж. Бити хаа. Харчих юм бол чи энийг тэмцээд орохоо болж байна. Дахин мах идсэн байдаг ч ах шиг ёо. Дараагийн зүйл бол энэ. За харъя аваад ир. Юу юм бэ? Царцаа юм уу? Царцаа юм тий? Мэдгүй тогоо дүүрэн байсан. Аа, царцаа байна шүү дээ. Царцаа юу? За. Царцаа юм. Энэ бол нэг муухай өнөрөл алга зүр. За. Өгтлэн шаардсан юм шиг байна. Буцалж исэн тосон дотор. Ус мус цас. За 3. За яг гоо ингээ голоор нь тастаа. Замаараа тагаач тий ямар балиар юм бэ? Йоо, хүн айлгаа хийчих юм бэ? Come on. Нүдэн, нүдэн. Аавчсаа энийг идлээ. Юу юм? За. Царцаа юм уу? Царцаа, царцаа. Энийг идлээ шүү дээ би сая. Аа та царцаа юм уу? Чаж өлсөд байна гэж штэ. За манай юу дуужим Энийг нэмэгдлээ. нэмэгдсэн. Тэгээ хүүтэйгээ би өрсөлдөж. Надаа Дараагийн идэх зүйл Ээжийнхээ оронд чи орж байгаа юм чинь. би идэхгүй. За харагдаж байна, маш гоё харагдаж байна. Дараагийн идэх зүйлс бол За энийг идэнэ. Энэ юу юм бэ? Хин мэдэх вэ? Энэ юу юм уужмаа? Би идэхгүй. Бас л царцааны нэг төрөл юм уу Зүгий гойлоо. юм уу? Зүгүй юм уу? Гойлоо. Киката ирсэн. Юу гинэ? Киката би мэдэхгүй. За за та хоёр хайж шүлээд аваад хожигдсон нь энийг идэн заяа. За. За. Тэмцээнд бол тэмцээн. Тэмцээнд бол. Чөлөө даавар аль нийлгүй ус мэс цас. За нэг Чөлөө даавар аль нийлгүй ус мэс цас. хоёр Чөлөө даавар аль нийлгүй ус мэс цас. Чөлөө даавар аль нийлгүй ус мэс цас. Чөлөө даавар аль нийлгүй ус мэс цас. Айгаад байгаа юм уу? Амдаа хийгээд тэгвэл ээж нь идэ. За. За. За ээж нь идэх чинь. Харъя гэж ахтчих. Дахиад тайлбарлаа авчдаа тэ. А. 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 Толгоогоор тасалчлаа. Болно болно. Үгүй болно. Энэ нь барыг идсэн гэсэн үг. Хөөрхөн амтд энэ амтд шинээрээ. Шавж нь хүртэл хоол Хоол болчих юм аа. Дараагийнх. Юу вэ? Байгаа юм уу дахиад? За дэлгэцэр хандаа. За. За харагдчихна. Яагаад байна те? Яагаад? За. Би идэхгүй шүү дээ. Юу баахан ларва дээр гардаг амтан бэ? Энэ ларвагийн нөгөө өт юм биш үү? Оо, ээ надад ларва гэдэг угаасаа. Орж ийн үү? Орж ийн. За. Ээ динжиг байхгүй юу? Энэ ларвагийн шаран чилээ тавхар байлаа тэгээ. Дуруу. Аа. За. За. Энэ кола хин ууцсан бэ? Чи Би түрүү юм уугаа. ууцсан. За Аа, би хардлаа шүү. шүү. Сая. Би Замаарсан юм. Ямар шүү? Мах мах шиг одоо дахианы мах шиг л юм байна доторх нь. Амс амши. Миний хүү яахан бэ хордлого авчихна. Доторх нь бол байна. Мах шиг юм байна л да Доторх нь шар доторх юм нь. шиг юм тий. Би та нарт нэг юм хэлэх үү? Гэтэ ягаад ч л идэхээр юм Энд биш. чи үндэг ш. Эндээ соргойнод Амдаа хийж чадж байгаа нь ямаа да тий. Энэ тэр нөгөө энэ бүр ам дээр нийтдэг нэвтрүүлгүүд байдаг шүү дээ. Тэрийг одоо Энэ яаж тийж хийх юм бол тий. Бараг чимээг намын сан тэр чигээр шүү дээ. Номын сан дээр бол энэ өт чинь амьд байрын байдаг байхгүй юу? Юу? Тэг идүүх юм уу амьдаар нь. Муухай тийм үнэртэй юм а бас аа. За ингээ миний өчтөр улаан хэрэгтэл явж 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 олж ирсэн аимшигтай шавжнуудыг амталж үзлээ. Яана. За. Бид хэд Old Town-аар хэсэж байна. Угаасаа хөгшөө. Энд юу юу байгааг харцгаая. За энд ерөнхийдөө бол нөгөө Пхукетийнхаа төвн гэсэн тий. Пхукетийнхаа төвн гэсэн, Пхукет таун гэсэн. Тийм тий энэ чи юу байна хардаа. Энэ нэг энэ шортыг өстэй ирсэн цагаас хойш гүм их харж байна энд. Жижиг томгоо л өмссөн явж яах юм ерөөсөө. Сайн уу? За тэгээд сайн уу? Оо би та нарт нэг хөөрхөн юм харуулах. Энэ бүр амар хөөрхөн зүй. Амьд юм шиг. Тэгээ дуурдаг. Хардаа. Урдын За. За энд бол ерөнхийдөө худалдаанууд маш их байд юм байна. Вау, эдгээр ямар гоё юм бэ. Энэ хараа. Бэж гараа миний хөө. Энэ хараа. Юу. Ийм гоё юмнууд байна. За явъя. За тэгэл аялах байгаа хүмүүс байх юм бол ерөөсөө плаж, усны хувцас те тиймэрхүү юм огтоос аваад хэрэггүй энд ингээ бүр яаз яазаараа байдсан бэлээ. Цүнх сонирхооч та нар аа. Энэ цүнхтүүдийн хөрхөн хөрхөн. Тэгээ цүнх мөнх ч гэсэн ингээ аваад хэрэггүй юм байна. Бүгдээрээ л энэгээр байна, энд байна. Snorkeling хийх үү гэх нь хийе гэж одоо нэг ийм утас зүүчлээ. А энэ том онгоц нэг 2 цаг орчим явдаг шүү. Тэгэхээр та хэд бас бодолцож суугаарай. Физик хамаагүй жоохон хурдан явах хэрэгтэй гэж үзэх юм бол жижиг тэр хурдны завнууд дээр суугаарай. Тэгээ хурдны завнд суухын давуу тал нь талбуудынхаа дундуур явах юм биш үү? За энэ PPR дээр ирсэн байна. Нэг тийм цагаан хэлстэй, цэнгэг устай тийм хэрэг арал юм байна. Аимшигтай халуун. Та нар хэрвээ ийшээ ирэхээр бол том нарны малгай, нарны шил, нарны тос. За тэгээ хуурай альчуур тийм хэрэгтэй зүйлсийг цүнхлээд ирээрээ. Нөгөө snorkeling хийж далаа руу ороод загас харуул цэвэр усаар нүрийн зайлаарай. А ер нь цэвэр ус энэ тэрийг цүнхлээд ирсэн гэх юм шиг. Аа цагийн дараа завь маань буцаад явна. Тэгээд энэ харал дээр хаасаагүй хүмүүс тараад явсаа гэж. Тэгээд дундуур нь алхаад жоохон сонирхол. Аа юм худалдаа. Юм өмхий бас ядчих энэ нөгөө бохрын бохор нь ингээ ил явах юм аа. Бохор ус юм уу? Юуч. Шал өмхий. Аа ингээ хошоо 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 гэх тэр төрн. McDonald's байна. Энэ амар өвс үнэртэх юм аа энэ хавьд. За ер нь алхаад бараг дуусгачлаа. Аа, ер нь дүгнэлт хэлэхэд манайхаа ийм байна. Хэрвээ гэр бүлээрээ бага насны хүүхдүүдтэй явж байгаа бол энэ арлын аяллыг алгасчих. Яах? Аимшигтай халуунаас гадна сноркелинг хийж байгаа хүмүүсээ дуусахыг хүлээн, сэлж байгаа хүмүүсээ хүлээн, завинд хөдлөхдөө бусдыгаа хүлээн. Тэгээ хоол идээд бас хүлээн. Тэгээ одоо ингээд чөлөө цаг гээд манай завныхаа хаана явсан бүү мэд. Тэгээ бас хүлээн. Хүүхдтэй хүмүүс яах? Үнэхээр хоёулахнаа энэ төр явж байгаа. Хүүхдгүй явж байгаа үедээ бол яах үзэж болно. Үзэх зүгээр. Хүүхдтэй яах алгасаараа манайхаа. За энэ удаагийн сургалтын амралтын аялал миний хувьд ямар санагдсан сэтгэлээ хуваалцаарай. Гоё. Юу нь гоё вэ? Андаманда тэгээд Carnival Magic тэгээд бүгд бас сайн байна. Тэгээд би сэл сурсан тий. Тэгсэн сэлж сурсан энэ бол хамгийн том амжилт байлаа. За өөр найзтай болсон мэлээ. Аа тий. Даанч тэр нь явцсан. Найзынхаа талаар яриач. Найз чинь хэн гэдэг юм? Миний найзыг Сэм гэдэг. Тэгээд бусдууд нь Jack, Messi, Доси гэдэг. Энэ дөрөв бүгдээрээ Австрал, ээж аав нь ч Австрал. Эднэр Монголд амьдардаг гэсэн гэж хэлээ. Тэгээд бид нарыг байж хаад гинт Монгол гинт бид нарыг монголоор ярьж хахад хараад бид нар те сайн байна уу гэж бүр амар исэн те аав. Тэгээд тэр үеийн найзууд болоод Гэр бүлийн найзууд болоод Facebook мөгийн аваа тоглоод. Thank you. Сумбаж мамба цэцтэй гоёсэн. Миний охин аав нь чамаас асуулт асууя. Таиландд ямар байсан бэ? Энийг барьж аваад хариулаарай. За маа. За Гоё. юу нь гоё байсан миний охинд? Эзэх юм нь. За хоол нь гоё байсан уу? Өөр юу гоё байсан? Хаалнууд нь. За өөр Swim. Swim гоё байсан. Тий. Орон. Тоглоомын төв. Тоглоомын төв гоё Тэгээд байсан. бас ууж миг вин вин гэх. Миний охинд зочид буудлууд нь таалагдсан уу? Таалагдсан. Аль зочид буудал хамгийн гоё байсан бэ? Гэр. Гэр хотел гэдэг юм нэг. За миний охин дараа дахиж Таиландд ирэх үү? Ирнэ. За хинтээ ирэх юм? Нандаа. Нандаатай хамт ирэх юм уу? Би дуртай нандаа. Нандаа гэж хий. Нандаа ээж миний сургуулийн хүүхэд. Цэцэрлэгийнх нь хамгийн сайн найз. Одоо ээж хэлнэ. За, Мэндэг. За би Ээжд нь ямар санагдав? надаа юу надаа өстө гайхалтай сайхан санагдлаа. Хамгийн их таалагдсан зүйл юу Хамгийн вэ? их таалагдсан нь тэр сүрийн бич л байлаа да. Сүрийн бич надад маш их таалагдлаа. Тэгээ сүрийн бичтэй нэг амар гоё хоолны газар байдаг. Тэр аим маш их таалагдсан. Фэлдэдгүй хоолны газар гэж нэр өгсөн бид нар. Нэр. Фэлддгүй Тийм. хоолны газар руугаа орё гэж байна. Сайн байна уу? Манайхан Зисман подкаст тавтай ярьсан уу? Ер нь фэлдсэн удаагүй шүү. Сайн байцгаана уу манайхаа Little Man podcast-ийн ээлжит нэгэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Thank you. Капкун кап. Сайн байцгаана уу манайхаа Little Man podcast-ийн ээлжит нэгэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарт маань манай хүндэт зочноор анх хоёрын уярл 4 настай ийм бяцхан охин хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу уярлаа? Би юу юм бэ? Миний урилгыг авч манай подкастэнд хүрэлцэн ирсэнд уяралдаа маш их баярлалаа. За. За миний дүү хэн гэдэг лээ? Үгүй. За чи яг одоо хаана аялж яваа вэ? За баярлалаа. Чи манай подкастыг үздэг үү? Мм. Юу н таалагддаг вэ? Би таалагддаг. За баярлалаа. Чи том болоод ямар хүн болъё гэж боддог вэ? Ахан. Охин болъё гэж боддог. Ааха. Одоо чиний ойрын зорж байгаа зорилго юу вэ? Зорилго? Аа? Гол. Гоё гинэ. За за. За манай подкастэнд зочноор ирж оролцсон уяралдаа маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Яа, мараа.